Дордог хэрэглэх нь хөрсний уруулахгүйгээр он ашиглах боломжийг бүрдүүлдэг. Манай улсад Эрдэс бордооны үйлдвэр хамсталтай. Иргэд аж ахуйн нэгжүүд ихэвчлэн Оросын албаны улс Хятад улсаас азот, фосфор, калий болоод эдгээрийн нийлмэл бордоонуудыг импортоор худалдаавч хэргэлдэг. Хамгийн сүүлд 2008-2010 онд 579,000 гаад хийсэн шинжилгээгээр тариалангийн талбайн ялзамгийн хэмжээ буурч азот, калий, фосфор хэмжээ 40-80% алдагдсан гэсэн харамсалтай дүн мэдээ гарчээ. Атрын 3 дугаар айны хүрээнд 2008-10 онд манай дархны хүрээлэн төв сэлэнг тариалангийн бүс нутгуудын 579,000 га талбайд одоо хөрсний үржил шимийн шинжилгээ хийсэн байж байгаа. Энэ шинжилгээгээр бол үндсэндээ хөрсний шим тэжээлийн бодис нэлээ муутсан. Одоо саяны миний ярьснаар бол үндсэндээ азотын 59% тийм ээ, фосфорын 42-43%, калийн бараг 80-80% үндсэндээ алдагдсан байна. Ийм учраас манай хөрс бол тариал бус бол үндсэндээ хагас үсрэнгийн байдалтай ийм хөрс байна. Ийм учраас энд бол заавал бордоо хэрэглээ гэсэн ийм зөвлөмжийг бид хөргүүлж байгаа. Хөрөнгө мөнгөний улмаас тариаланчид бордоог тогтмол хэрэглэж чадахгүй байгаа. Харин энэ жилээс эхлээд салбар яамнаас бордоог 50% хөнгөлөлттэй үнээр тариаланчдын гарт хүргэж эхэллээ. Шинээр батлагдсан газар тариалангийн тухай хуулиар тариаланчид хөрсөндөө алдагдсан үржил шимийг нь өгч бордох үүргийг хүлээсэн байгаа юм. За хуулийн зааснаар бол цаашдаа одоо тариаланчид маань өөрсдийнхөө үйн зардлаар энэ хөрснийхөө үржил шимийн шинжилгээ хийлгэж за шаардлагатай дутагдж байгаа одоо эрс бордоорууд нь хэрэгжилж явах зохицуултыг бол хуулинд өсгөж өгсөн байна. Монгол улсын бордооны хэрэглээ 150-180,000 тонноор хэмжигдэж байгаа. Монгол улс түүхэндээ анхудаа органик бордог Монгол улстай үйлдвэрлэж эхэлсэн бөгөөд улсын хэрэгцээний 30% дангаараа бүрдүүлэх хэмжээний хүчин чадалтай үйлдвэр байгуулагдаад байна. Энэхүү үйлдвэр нь мал аж ахуйн гаралтай шууны сангас малын бууцыг ашиглаж бордоо үйлдвэрлэж эхэлсэн. Энэхүү органик бордоо нь импортын бордооноос хямд үнэтэй бөгөөд чанартай гэсэн мэдээллийг бидэнд өглөө. Энэ мэдээж зохимжээгээр тижээлээ авсан ургамал маань зохимжээний нэг одоо гангийн дисврийг зохимжээгээр бол даа. Манай дэлхийн хүн амын 1/4 нь бордоог үр ашигтай хэрэглэсний үр дүнд хураан авсан нэмэлт ургацаар хооллож байгаа. Эрдэмтэд нэмэлт ургацын 50% нь бордоонд ноогддог болохыг тогтоосон байдаг. Энэхүү жишг рүү Монгол улс шилжснээрээ хөрс бордох үржил шимийг нэмэгдүүлж чадвал ургамал ганд тесвэртэй мөн ургамалд агуулагдах шим тэжээлийн хэмжээ 20-40% нэмэгддэг гэсэн тооцоо бий.